Монголын тэквондогийн холбооноос Арслан цом 2017 Олимпийн тэквондогийн аварга шалгаруулах тэмцээнийг бага нас өсвөр үе гэсэн хоёр насны ангиллаар зохион байгууллаа. Энэ тэмцээнд нийтдээ 40 байгууллага клубын 560 тамирчин техник ур чадварыг сориулсэлджээ. Монголын тэквондогийн холбооны 2017 оны календарчлан төлөвлөгөөнд өгсөн өсвөр багчуудын томоохон тэмцээн Арслан цомын аварга шалгаруулах тэмцээн өнгөрсөн амралтын өдрүүдээр Сонгон хайрхан дүүргийн спортын ордонд 2 өдрийн турш үргэлжилж аваргуудаа тодруллаа. Арслан цомын тэмцээнд өрсөлдсөн хүүхэд багчууд 6, 7-оос 8, 9-оос 11, 12-оос 14 гэсэн 4 насны ангилалд хуваагд өрсөлдсөн юм. Тэмцээнд хөдөө орон нутгаас 12 аймгийн баг тамирчид ирсэн зэрэгцээ Орос улбан улсын сах улсын өсвэрийн тэквондочд мөн хүрэлцээ ирж оролцсоо. Якутаас Манаугийн тамирчид нэг дасгалжуулагч 7 тамирчин гээд нийтдээ 8 хүний бүрэлдэхүүн тэрсэн. Нэг тамирчин маань энэ тэмцээнд тоглож чадсангүй. Харин талбад гарсан 6 тамирчин маань жинжиндээ медаль хүртэж чадсан. Бид нийтдээ 4 хүрэл, 1 мөнгө, 1 алтан медаль авсан амжилттай буцах гэж байна. Арслан цом 2017 тэмцээний хүмзээ буюу үзүүлэх тоглолтын төрөлд Сүхбаатар дүүргийн Арслан клуб дэргүүлж Баянзүрх дүүргийн Кёнхи клуб, Дорногов аймгийн багууд 2-3 дугаараар эзэллээ. Тэмцээний баг насны ангиллын тулааны төрөлд мөн багийн амжилтаараа Арслан клуб дэргүүлж Дорногов аймгийн баг, Олимп клубын багууд мөнгө хүрэлт цомыг хүртсэн байна. Түгэл өсвөр насны ангиллд Баянгол дүүргийн Олимп клубын баг амжилтаараа дэргүүлж Дундгов аймгийн Зэв клуб, Орхон аймгийн Хурд уугийн тамирчид багийн амжилтаараа удааллаа. Тэмцээний энэ жилийн шилдэг эмэгтэй тамирчнаар Кёнхи клубын Учрал шалгарч, шилдэг эрэгтэй тамирчнаар Арслан клубын Болдоотар Инх Мөрөн нара тодорч тусгай шагналын эзэд боллоо.